Go Plus төлбөртэй кино үзэх заавар. Та гар утас болон падийнхаа веб хөтчөөс www.goplus.mn руу орж өөрийн бүртгэлээр нэвтрэнэ. Үзэх контентоо сонгон гарч ирсэн мэдээллээс үнийн дүн бүхий товчин дээр дарна. Нууц үгээ оруулаад түрээслээд одоо үзэх, дараа үзэх сонголтоос сонгоно. Вебээр нэвтрэн түрээслэсний дараа Go Plus аппликейшнээс киногоо үзэх боломжтой. Түрээсэлсэн кино контентуудаа харахыг хүсвэл үндсэн цэсний тохиргоо хэсэг рүү нэвтрэн түрээсэлсэн түүх цэсээс харна. Хэрхэн веб хөтчөөс кино түрээслэн үзэх вэ? Та өөрийн сонирхсон контентоо сонгон гарч ирсэн мэдээллээс үнийн дүн бүхий товчин дээр дарж нууц үгээ оруулан түрээслээд одоо үзэх, түрээслээд дараа үзэх сонголтоос сонгоно.